Сайн уу төгөөний хүч аа. За сайн уу. За энэ орой мэндийг өргөе тань. За орой мэнд. За өнөөдөр тань ямар төлөвлөгөөтэйгээр төвшөө ахыг мэнэ. Аа за төвшөөтэйэр айгүй болцоо хэрэгтэй байгаа. Тэгээ тийм учраас хорон дээрлцаад гоё болцчих хэрэгтэй юм байна. Тэгээд өөр гоё болцох юм санаа нь хаана юу вэ гэнгээд ингээд ярилцаа болцчих хараасаа. Тэгээ өнөөдөр бол одоо ихний санаачлаг гаргаснаара би нөгөө нэг төрүүлж яг болцаанд төвшөө өрж байгаа. Надад тэгээ төвшөө ирж байгаа. Зөө. Зөө одоо хоёулаа төвшөө авах гэдэг чинь. Ирж ий. Харж ирж ий. Бано, бано, хаана? Аа, энд байна шүү дээ. Тэг мөргөө. Өөрөө чи тагламж гэж шүлэнэрт юм байна. Оо, болцооны анхны өдөр юм ах юм. Ийм болохоор би төвшөө. Аа, хатлаа тоглоё. Төвшөө хэр хоцроо? Төвшөө гага нэг хоцроогүй. Тийм үү. Ер нь цагаа сайн баримталдаг. Цагаа сайн барьдаг. За, гурлаа. За, юу? Би болцооны хаа газрыг хэлэх үү? За. Ямар газар арах чаа гэхээр Ада дэлгүүр биш үстэй эн чинь дэлгүүрт орч ирээд юм. Төвшөө нэг болцдог хүн байд юм. Байж болно. Тий. Одоо орох газар маань болохоор ингээд ихэвчлэн дандаа залуу ингээд асууд орд юм билээ. Нэтээ сарсан ч. Гэтэ нөө хоёлаа одоо хөшөрмөөргүй байгаа штэ. Чи юм ингээд өөрийгөө хөшин гэж хэлүүлэхэд оргүй үсттэй. Тий штэ. Одоо л 20 урж ах шиг юм. За тэгвэл чи өнөөдөр яг өөрийгөө хортой гэж тооцоолол. Тэгэл надтай яг хортод очирч байгаа юм шиг хоёлаа гоё ингээд болцсон даа юу. За. Энэ хана roller skate гэд газар болгодог газар. За анх удаа ирж байгаа. Хаагад ирж байгаа тэрэ. Чадхгүй юм юм. Ямар ч ингэдэг хамттай гой гулгаад ингэ нөгөө кинонд дэр гардаг шиг гой романтик байх болов уу гэж найдаад байна. Энд ч нэг юм хувцас авах юм байна те. Цагийн голлох нь хідээдэг бай. 1 цагийн 8 минут, 8 минут, 8 минут. Аа за. За болгоо штэ. Арайс таг хүрхгүй хаа нэг. За би бас яваа шалгалчихтээ. Төвшөлт ямар сар? 6.1 30. Анх удаага одоо энэ би бүр анх удаага хөлөндөө хийж үзэх гэж байна. Тийм. Ерөөсө гулгаж үзээгүй. Тийм. Одоо манай эхний дугаар минь энэ анх удаа танд ямар санагч байна? Одоо яаж хөглөх болов уу гэж орж байна. Тийм. За ядаж зүгээр орж үзээ л тань ч та арайч тийм. Тийм. Өч харахгүй юм уу? Би жоохон айгаал явчихлаа. За хараа юмнаас барайл явчих л да. Түгтэн. Оо яана энэ ер нь гайгүй байгаа. Энэ ер нь жоо эйгүү биш юм шүү. Харин тийм ээ. Яана би хөлөө яндруулчихгүй дээ. Аа. Оо яана амар хэц юм байна те. За. Тим үстэй. За. Инстэл те амар хэц юм байна те. Яахгүй нөө. Яахгүй. За, төвшөө хаяваа. Хоёрын анхны бол. Юу энэ байтарын төшөө би баг хаямаар болж байгаа юм шиг үү? Гэ болохгүй. Moments later. Яа. 5 minutes later. Яа. Яа. За уушаа жахан бүхтээ. Өтөр өнөрөмжтэй аймаг зэргийн цолтой онц зологчд юм барил дааны 6-гийн даваа эхэлж байна. Дунд шүгэний амд. Яг энэ аяа сонсоод явах хэст юм чи. Яваа яваа. Йоо энэ хүмүүсийг харалтаа гэтэл манай хоёр. Йоо тань. Аа гоо арманч гоо. Аа за сайн арманч гоо байгаа шүү. Тэ хөл амир чилцэн байж тээ. Хөлний бүр яг энэ хэсэг бүр амин хөндөр орцсон байж тээ. Би ингэж явсан юм байна шүү. За тэгвэл төвшөөх таны хувьд дөлгөө өчн зохиосон болцоо ямар санагд вэ танд? Айгуу гоё орчин бол гоё юм байна эдний. Тий, тэгээд хэрвээ ингээд энэ дээр гой ингээд гулгаж чаддаг тэгээд янз бүр байх юм бол бүр үнэн кафтаа. Тэгэхээр эргэтэн яг тийм аястай, чадвартай байж ийм газар ормоор юм биш үү?
Тийм. Би л бас итгэж бодлоо. Эрэгтэй над чиг чадахгүй байвал тэгэл бараг стресстэй шууд хаягдана гэсэн. Тэр охиндоо хаягдах юм байна. Яг анх уулзаж эхэлж байгаа хүмүүс ийм газар орох юм бол эрэгтэй нь чадахгүй бол эмэгтэй нь ёо гэж бараг голч юм болоо. Би ч яг батаранд нь хийцэн ингээд За тэгвэл хэдүүлээ. Хөл нь өвдөж байна. Өнөөдрийн болцоогоо өндөрлүүлэх үү те. За тэгье. Тэгээ дараа нь хэрвээ эрэгтэй нь юм уу эсвэл эмэгтэй заавал эрэгтэй гэхдээ эмэгтэй ч гэсэн гоё чаддаг байгаад эрэгтэйгээ авч яваа заагаад өгөх нь ч гоё болцоо болох юм байна. Эмэгтэй нь бас сайн чаддаг байж аваад эрэгтэй эрэгтэйгээ зааж өгөөд те. Тэгвэл яг хоёул хоёлаа чадахгүй болохлаар ингээд фейлт юм байна. Яг фейлт юм байна. Бараг сэтгэлээр унаа гарч ирэх юм байна. Хоёулаа бие биенээ бараг ингээд хөдлөө төгөө очтээ гэж бараг те. Нөө бие биенийг ингээд хараад ингээд байгаа учраас дэми юм байна. Тэгэхээр яг ийм болзоо хийхийг хүсэж байгаа хэсуд аль нэг нь чаддаг байвал эсвэл төрүүлээд үдцсэн энэ төр байл те. Ая зүгээр юм байна. А яг би тааш шиг хүмүүс бол бас чадахгүй байна ч гэх. За тэгвэл хэдүүлээ явцгаах уу? За тэгвэл. Йоо ита. Яа.